Сайн байцгаана үзэгчдээ. Студид сэтгүүлч үлдэл ярьчих юм. Бид цагийн хөр төлбөрийнхөө боловсруулалтын булангаар өнөөдөр сурагчийн цүнхний жингийн тухай ярих гэж байна. Сурагчийн цүнх сурах бичиг гэдэг бол эрдэм сурахт нь хэрэгтэйгээс гадна хүүхдийн эрүүл мэндэд зайлшгүй чухал нөлөөлдөг нэг зүйл байна. Бидний судалгаагаар манай 1-5 дугаар ангийн сурагчид өнөөдөр 3.1-3.7 кг хэмжээтэй цүнх үрч явна. Гэтэл энэ нь одоо яг хүүхдийн эрүүл мэндэд нийцч байна уугүй юу? Сайнар нөлөөлж байна уу? Муугар нөлөөлж байна уу? За өнөөдөр бид нар зарим сургуулиор орж үзлээ. 1-р анги үлээ. 1-р анги Мишель гэдэг. 5 ном. Ямар ямар номнууд вэ? Тооны ном, Син ном, бас Ууя, бас тооны дүрлэг онцлогийн ном. Хүн ба орчин. Ачаалал хүүхдэд баг байлгахын тулд бол одоо өдөрт 2 цагаар ордог хичээлийг эхний 2 өдөрт нь тавьж өгнө. Тэгэхээр өдөртөө эхний 2 өдөртөө үлд одоо жишээлбэл Монгол хэл 2 цагаар орно гэвэл нэг номтой явна гэсэн үг. Тэгэхээр нэг 3 номтой явна. А дараагийн 3 4 5 дахь нь бол 3-аас 4 номтой явахаар л төлөвлөж хийж байгаа хаваараа. Таны нэг. За 1-р ангийнхны хувьд бол эцэг эх эмээ өвөө сургуульд нь хөргөж өгдөг, байнгын тусал дэмжиж байдаг, орой ирсэн хойно хичээлийг ялгаж өгдөг учраас хүүхдийн цүнхний жин бол хүүхдэд нэг их нөлөөлдөггүй, ач холбогдол багатай байдаг. Харин 2-р ангиас эхлээд хүүхдийн цүнх хүүхдэд ачаал нэмж эхэлнэ. Яг гэвэл орох хичээлийнх нь тоо нэмэгддэг, эцэг эх нь хүүхдийн хөргөж өгөө болдог. А цүнхэнд нь одоо ямар ном явж байгаа, аль хичээлийнх нь номыг авч явж байгаа, ямар сурах бичигтэй явж байгааг нэг анхаарахаа болдог учраас хүүхдийн цүнх хүнддэж эхэлдэг. За дэлгэцэнд харуулж байгаа 3-р ангийн сурагчийн цүнхийг үзэхэд л 4 одоо сурах бичигтэй, дээр нь одоо дугуйлангийн сурах бичиг, тэгээд цайны сав, хоолны сав ингээд бараг 5 кг болж байна. А ерөнхий боловсролын сургуулийн хүүхдийн цүнх ямар жинтэй байх хэрэгтэй юм бэ? Эрүүл мэндэд нь хортойгоор нөлөөлөхгүй байх жин нь хэдийн юм бэ гэдгийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллага гаргахдаа хүүхдийн биеийн жингийн 10-15% тал тэнцэж байх нь хамгийн зөв зохистой гэж үзтээм байна. Сургуулаас нь хичнээн ном өрүүлж одоо яг явуулж байгаасаа шалтгаж байгаа шүү дээ. Хичтэй одоо 5-6 айлыг бол хангалттай өрүүлж шүү дээ хүүхдээ. Айгу хүүхдүүд материал сайтайг л харж байна. А нилээ хүндэд өөртөө өрөөл явдагс бид нар хөргөж өгөрөө. Хүүхдийн сурах бичиг цүнхний жин ямар байх вэ гэдэг талаар манай боловсролын яам одоо ямар стандарт барьж ийм юм бэ гэдгийг боловсролын яамны холбогдох мэрэгчлээс нь тодорхойлсныг одоо сонсъё. Хэвлэмэл сурах бичиг тавигдах стандарт гэж 2008 онд батгдсан стандарт яг одоо мөрдөж байгаа. Стандарт бол тэр хичээлийн томоноос өс хамаарахгүй л дээ. Хэвлийн технологиос гарч байгаа одоо шинэ технологи тиймээс л хамаарч өөрчлөгдөн. Нэг юм хөнгөн их зузаа ном мөртлөөс их хөнгөн мэт тэгсэн мөртлөөс нэвт харагдаагүй одоо нэг юм энэ нь бол шахатай цаас байгаа тийм ээ. А тийм шахаа нь бол бага тийм шар гэх юм одоо тийм цаас энэ зарим ном хөвлөгдсөн биз дээ. Одоо тийм юм их сурах чиг маш ихэлж болох уу гэдэг талаар стандартаар шинжлэх хэрэгтэй гэх юм бас ярьж байгаа. Тэгэхээр энэ ярианаас үзэхэд манай улсад сурагчийн одоо ерөнхий боловсролын дунд сургуулийн сурагчдын үүрч явах цүнхний жингийн талаар одоо тодорхой стандарт мөрдөх хууль дүрэн байдаггүй юм байна. Тэгэхээр өнөөдөр манай хүүхдүүд ямар байдалтай байна вэ гэвэл ердөө эцэг эхчүүд нь хай хуй наан цаана гэж байгаагаас өөр ямар нэг дүрм журмгүй байна гэсэн үг. Энд эцэг эхчүүд болоод эрүүл мэндийн байгууллага, боловсролын байгууллага анхаарал хандуулах цаг болжээ. Монгол улсын